Занга академ. Чатура бүгд үрэдүгэ бүтээ. Таасемдсаа ногтдэ нөгдрийн хичлэлэр аргенкурлын механизмтай холбодод тасгал даалгавар ажиллая. За даалгавар унши дараах хурлын схемий 1-с 3-р ургын төрлийг тодорхойлно ну гэдэг даалгавар өгсөн байна. За 1-дүгээр урлаа зുംбраа ажиглая. За 1-дүгээр урлаас эхлээхэд хэвлээ. За 1-дүгээр урл маань CH3 За. За 1-дүгээр урлаар урла моногазакент уламжлагдсан байна. За өөр хэлбэл алкан хансан нүүрс ус төрөгч нэг ус төрөгч атан бромор халагдсан нэгтлвэн тэгэхээр энэ маань одоо моногалеген туслах бас нөө нүүрс төрөгч. За энэ маань кали ош та уралдараад за уралны үрдэнд за уралны үрдэнд нэг адтамд спирт өссөн байх За ингэ оруулгыг ажиллах юм бол бром галоген агуулсан бүнсэлд бүлгэн ош гэсэн спиртийн одоо бүнсэлд бүлгээр солигдсон байна. За тэгвэл ийм оруулгыг биддээс органик химит одоо нэг бүнсэлд бүлгэн нөгөө бүнсэлд бүлгээр солигдж байгаа ийм төрлийн оруулгыг биддээс халдaltzох оруул гэж нэрлэдэг баг. За халдцох оруултыг биддээс том Э гэж тэмдэглэдэг. За тэгвэл энэ оруулгын эсэр тəndгэлэд одоо энэ уралмаан одоо ямар механизмар явагдчих вэ гэдгийг одоо бид нэ тодорхойлно. За уралмын механизм гэдэг бол одоо тухайн уралмаан одоо ямар үештээр, завсртаа, ямар жижиг хэсгтээ харилцсан үйлчлэлд уралмын цэст ямар бүтээт хүчж байгаа энэ бүх процессыг одоо бид ус механизм гэж нэрлэдэг байгаа. За тэгвэл бид нс эхний монокалеген тулмышлыг харах юм бол одоо энд Brom, бром бүсаал бүлгэнд бром гэдэг одоо хайрцангуй цэклхаан сүрэгч нэр ихтэй элемент ороод ирж байна. За энэ маань тэгвэл одоо электрон нэгтрлийг өөрлүүлугаад таад бром маань хасгац зингиэр зингилдэв нэ. За тэгвэл бромд холбогцсон нүрс төрөгчийн атом маань одоо электрон ишээ чэглэлцэн ууцраас за электроны нэгтлма нэгтрлэн одоо бромлоо чэглэлцэн ууцраас энэ нүрс төрчийн бромтой холбогцсон нүрс төрчийн атом маань нэмэг зингийн тоо ширлыг авдгаа гэсэн За ингээд үзэх юм бол энэ маань давсрын шатанд одоо ош гэсэн энэ нүүр төрч чад маань одоо энэ урлын давсрын шатанд одоо ош гэсэн хасах зинэгтэй одоо нэксофил йонта харилцсан үйлчлдэгэ гэсэн. За тэгвэл энэ урдулд одоо их бедс маань нэклофита харилцсан үйлчлж байгаа чрас энэ маань нэклофилийн механизм маар ягдж байна гэж ойлгож болно. За тэгэд эн маань одоо цаашаа ажиллах юм бол одоо энэ бромаан агтагч нүүр төрч яатамтай холбогдсон байна. За агтагч бромид маань одоо халд захурд орохдоо SN2 гэсэн механизмми урд ордог. За 2 гэдэг маань юг зааж хүй гэвэл 2 гэдэг маань энэ маань одоо хоёр дахь энэ би урал гэдэг зааж өгнө. За өөрөөр хэлбэл одоо энэ урвалын хурд нь их бодис болон урвалжийн концентрацаас хамаардаг гэсэн үг. За тэгэхээр энэ бром маань одоо анхдагч нүс төрчий атомын дээр байрлаж яхих юм бол энэ халдлагч урвал маань одоо нуклеофил 2 дугаар SN2 гэсэн механизмаар явагддаг гэж ойлгож болно. За хоёр дахь урвал руу оръё. За цааша одоо анхдагч спиштман цааша хойлгоор уралдаад одоо альтгитиг үсгсэн байна. За тэгэхээр зурлын бичээ За тэгэхээр спирт маань одоо альдегид үүсгэхэд эсэлдэх урвалд ордог байгаа. За ерөнхийдөө спирт маань эсэлдэх урвалд орж альдегид үүсгэдэг байгаа. За ингээд альдегидээс гадна энд ус үүснэ. H2O ус. За ерөнхийдөө органик бодис маань жилтөрөгчийн атомтай харилцан үйлчлэх урвалыг бид нус эсэлдэх урвал гэж илдэг байгаа. За, 3 дугаарт нь илтгэйд маань за, цянэд устөрөгчтэй харьцсан үлчлэг хормын байна. За, энэ урлын үр дүнд За орлын үрдөнд за энэ хүчил төрөгчтэй холбогдсон энэ хоёр чи албаоны нэг холбоо тасраад за энэ тасарсан албаон дээрээ за хүчил төрөгч хүчил төрөгч нь устөрчиг нэгтүүлчин цааны дустөрчиг устөрчиг нэм хионыг нэгтүүлчин за гítэл одоо C-Mn өрөө CN гэсэн цааны ди хасх ионыг нэгтүүлж байгаа За энэ урвал маань тэгэхээр хоёулаа бол дээр нэг төх урвалыг өгч байгаа учраас нэгдэг урвал гэж үзэж болно. За нэгдэг урвалыг биддээс том А гэж тэмдэглэдэг байна. За тэгвэл энэ маань одоо ямар механизм маар явагч байгааг цомороо харъя. За мөн л одоо хүчил төрөгчийн атом маань харьцангуй цэвэл хас үрч чанарыгтээ уужраас электрон электролыг өөр зуугаа татчихна. За татаад хүчил төрөгч төр хасах цэгийнд билтрлэлэр нь А 34 өөрчлөлттэй холбогдсон нүүр төрчийн аトム маань нэмж цэнгийн илрүүлэлтэд болчихно гэсэн үг. За тэгвэл энэ нэмж зэнгтэй нүүр төрчийн аトム маань одоо яг урдний давсрын жис шатнд тианиди хасах юмтай харилцсан үйлчлэл нэ гэсэн үг. За ингээдэр энэ маань одоо тианиди хасах зэнгтөө нуклеофилт харилцуулчих жоочроос нуклеофилийн механизмар явагдана гэж үзэж болно. За тэгэхээр бидний хариулт SN2 эсвэл dxn гэд энэ манд d хариултыг сунгаж авах нэ бидээс. За тэгэхээр өнөөдрийн мэдлэгээ баттагаад дараах бие даах ажлыг гээд ажиллараа.